аудитын газраас аудит хийжээ. Аудитын байгууллагын дүгнэлтэд төсвийн орлогыг хэд өөдрөгөөр төсөөлсөн. Өөрөөр хэлбэл орлого биелэхгүй байх эрсдэл байна гэж дүгнэж байгаа юм. Засгийн газраас 2019 оны төсвийн нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлогыг 9 ихнэд 676.5 тэрбум төгрөг, нийт зарлага 11 ихнэд 589.9 тэрбум төгрөг байхаар тооцсон. Загвч 2019 оны төсвийг зарим гишүүд хэт хөөсөрсөн өөдрөгөр төсөөлсөн төсвөө гэж шүүмжилж байгаа. За учир нь өнгөрсөн онд өмч хувьчлалаас 150-аас 160 тэрбум төгрөг олно гэж төсөөлж байсан ч тооцсон хэмжээгээр төсөв цуугаагүй алдагдал болон хувирсан байна. За тэгвэл үндэсний аудитын газраас 2019 оны төсөв эрсдэл бий болох үндсэлтэй, за учир нь төсвийн орлогыг хэт өөдрөгөр төсөөлсөн гэж үзсэн байна. Дүгнэлтэн дээр байгаа одоо орлогыг хэтэрхий өөдрөгөр төсөөсөн байна гэдэг өгний ард бол мэдээж хамгийн том орлогын төлөвлөлт биелэхгүй байх эрсдэл байгаа. За энэний одоо хамгийн нэгдүгээр нөлөөлж байгаа хүчин зүйл бол та түрүү хэлсэн нүүрсний үнийн асуудал маш их эрсдэлтэй байгаа. Ялангуяа олон улсын зах зээл дээр бүтээгдэхүүний үн одоо өсөх гэсэн одоо чиг хандлага бол харагдахгүй. За хөрш орнуудын эдийн засгийн одоо доктортой байдал дээр бас эдгээр бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлт бол тийм тодорхой хэмжээнд өснө гэсэн ийм тооцоо судалгаа бол бидэнд аудитын одоо дүгнэлт гарах явцад бол харагдаагүй. Тэгэхээр энийг бол хамгийн том эрсдэл гэж бид үзэж байгаа. Мэдээж аливаа улс орон төсөө төлөвлөхдөө хамгийн өөдрөгөөр төлөвлөх ёстой гэсэн хэдий ч энд бол эрсдэлтэй хүчин зүйлсүүд байна шүү. Тийм учраас энэ орлогыг одоо биелүүлэхийн төлөө байж болох боломж нөхцөл эрсдлүүдийг дахин судлах шаардлагатай гэдэг бол сангийн амнд бид бол бас зөвлөмжөөр хөргүүлж байгаа. Дэлхийн эдийн засаг дунд хугацаанд саарах экспортын гол бүтээгдэхүүн болох зэс нүүрс газрын төсний үн буурах төлөвтэй байна. Гэтэл 2019 оны төсвийг хит өөдрөгөр тооцож байна гэж улсын хурлын гишүүн Мөнхад хэлсэн юм. Дэлхийн эдийн засгийн өсөлт дунд хугацаанд саарах шиг хандлага болон экспортын гол нэр төрлийн бүтээгдэхүүн болох зэс цайр газрын төсний үн буурах төлөвтэй байгаа. Нүүрсний борлуулалтын тоо хэмжээг өмнөх оны төлөвлөгөөнөөс 9.8 сая тонн буюу 30.4% нэмэгдүүлэн хит өөдрөгөр тооцсноос төсвийн орлогын төлөвлөгөө биелэхгүй байх магадaltaй. Төсвийн нийт дунд эрсдэл бий болох магадлал өндөр байна гэсэн танай аудитын байгууллагын дүгнэлт гарчээ. Энэ хэр бодтой дүгнэлт бэ? Өөрөөр хэлэх юм бол 2019 оны улсын төсөв миний харж байгаагаар бол орлогынхаа зарим ямиг бол зүгээр юм мөрөөдлийн жагсаалт бичсэн байл. Жишээлбэл одоо энэ жил 18 онд нүүрсийг 28 сая тонн нүүрс экспортлсон хэрнээ 19 он 42 сая тонныг экспортлно гэж явах шиг. Тон нүүрс өнөөдөр аман дээрээс 67.8 доллараар тонныг зарж байгаа шин. Энэ одоо сүүлийн нэг жил сангийн сайдын бомб тариуцсан даргаар ажиллаж байгаа. Гайл сангийн сайдын мэдлэлд байдаг. Тэгсэн мөртлөө 80 тонныг нь 80 доллараар зарна гэд оруулаад ирсэн байх юм. Гэтэл дэлхийн энэ уулуурхайн энэ эрдэс баялагын чиг хандлага дээр ч нүүрсний үн, зэсийн үн ирэх жил буурах чиг хандлагатай байна гэд ингээд татдаг. Мөн улсын хурлын гишүүн Мөнхад хөдөө орон нутгийн хөрөнгө оруулалтыг дахин шалгаж үзэхийг хүссэн юм а. За учир нь сангийн сайд бусад аймагуд дээр 5-10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг төсөөлсөн ч харин ганцхан өөрийнхөө аймаг дээр 51 тэрбум төгрөгийн төсвийг тусгасан байна. За энэ нь эрх мэдлээ ашиглаж байгаа эсхийг шалгаж үзэх ёстой гэдгийг тэрээр хэлсэн юм.